Тэгээ манай баамгийн гүлэг байна. Яг аав шүү тэр. Хөө ямар хөөрхөн. Хөө. Хөө. За. Яг баа. Яг аав. Кимэн. Аавынгаа бодвол арай жоохон хөлн нарийнхан байна. Хүү царим арай хошуу ахан маа. Тэг хүн рүү ихэж мэрхэж байгаа. Яг аав. Машгүй эрүүл сарвал хөлний тавилт мэрчүүд нь маш гоё гүлгүй байна да.